Сайн байцгаана уу? Та бүгдтэй энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Намайг Шатрхуу гэдэг. Би Европ сертификаттай хүний амьтны, гэр орны, офисын бүх хил төрлийн энергитэй ажилладаг, энергийг ангаагч, хувьсгаагч, зохиолч, ментор хүн байгаа. За өнөөдөр бас нэг чухал сэдвийн талаар ярих гэсэн юм аа. Тэр сэдв маань юу вэ гэхлээр одоо өөр ажиллаа игээд ухамсарын төвшөнд ухамсараа тэлээд энерги одоо ингээ өсгөөд 5D хэмжээс буюу одоо алтан үе рүү орохоор зэхэж яваа. Орох замдаа явж байгаа, орж гарч явж байгаа хүмүүсүүдтэй зориулаад энэ бичлэгийг хийх гэсэн юм аа. За энэ алтан үе гэдэг энэ өндөр хэмжээс рүү орохын тулд нэг зүйлийг бас ойлгох хэрэгтэй байна. Одоо өөр ажиллаа игээд одоо энэ хувь хүний хөгжүүлч юм уу те тэгээд энэ ухамсар энерги даалт ертөнц манифестыг одоо хэрхэн үр дүнтэй хийх үгээд энэ чиглэлээр одоо судалдаг хүмүүсүүд ингээ ажиглаад харах нэ зарим хүмүүсүүд нь бас чухал зүйлүүдийг хараахан бүрэн ойлгоогүй байгаа нь ажиглагдчих байна. Тэр нь юу вэ гэхлээр та бусдын сайн сайхан яваг хараад бусдын сайн сайхан аз жаргалтай байгаа байдалд баярлаж бас хамт одоо баярын тэмдэглэлхүүц хэмжээнд одоо тий за тэмдэглэлхүүц биш юм а гэхэд зөвхөн бусдын сайн сайхан байгаа одоо амжилт ч юм уу аз жаргалтай байгаа байдлыг нь хараад баярлаж одоо баярлдгөө эргээр хүлээж авдаггүй эсвэл сөргөөр одоо сөргөөр хүлээж авдаг. Одоо атаархах маягаар ч юм уу те. За одоо хин нэг миний дээр гарчихгүй гэсэн үзэл бодлыг тээж явж байна. Хэрвээ тийм болвол энэ үзэл бодлыг өөрчлөхийг та нартаа санал болгож байна. Үнэхээр өндөр хэмжээс рүү орохыг хүсэж байгаа хүн болвол бусад хүмүүс өөрөөс нь илүү гарчихгүй. За энийг хилээд өчгөөд, энийг заагаад өчөөд, энийг ойлгуулчих юм бол тэ энийг бити мэдчихээсэ, энийг мэдчих юм бол одоо амьдрал нь дээшлээ, надаас илүү гарчихгүй. Тэ илүү их аз жаргалтай болчихгүй, илүү их амжилтанд хүрчихгүй, илүү ихэд баялагт хүрчихгүй гэсэн ийм бодлыг тээж байгаа хэрвээ бол тийм ээ одоо яг илээр өөрөө хүлээн зөвшөөрөхгүй байсан ч гэсэн одоо даалт хэлбэрээр ч юм уу те. Энийг хүлээн зөвшөөрөхгүй одоо даалт хэлбэрээр бас ийм үзэл одоо хандлага бодол мэдрэмжийг хэрвээ тээж явж байгаа бол энийгээ та өөрийнхөө төлөө өөрчлөөрэй. Яагаад вэ гэх юм бол би өөрийнхөө бид бол бурханлог оршихуй гэдэг сургалтаараа одоо сургалтандаа сууж байгаа хүмүүсүүдтэй хэлдэг. Юу хэлдэг вэ гэхлээр маш чухал зүйлийг хэлдэг байгаа. Энэ дэлхийд оршиж байгаа хүн бүхэн бие биетэйгээ холбоотой. Бид нар нэг үслээс гаралтай. Бид болвол нэг том гэр бүл. Бид нар болвол том зургаар нь харах юм бол ах эгч дүүсүүд ахгүй юу? Тийм болохоор бие биетэйгээ энд бид нар өрсөлдөх гэж, тэмцэлдэх гэж, бие биенийхээ мууг үзэх гэж, атаархах гэж, хорсох гэж, одоо хор хотгож бие биенийхээ амьдралыг дээш доош нь одоо доошлуулах гэж энд ирээгүй. Бидний одоо сүнсний зорилго болвол те за мэдээж энэ хэрэг олон түвшнээс нь харах юм бол бас тийм одоо үлийн үртэй сүнснүүд бий. Гэхдээ том зургаар нь хараад ялангуяа бид нар одоо өндөр хэмжээс рүү 5D хэмжээс рүү орох гэж байгаа болвол тийм ээ алтан үед болвол ийм үзэл бодолтой хүмүүсүүд болвол орч чадахгүй. Ийм одоо үзэл бодол, ийм энерги өөрөөсөө ялгаруулж байгаа хүмүүс шүү. Тийм болохоор хин нэг миний дээр гарчихгүй гэдэг энэ үзлээ энэ хандлага солих цаг одоо болсон. Бид нар хүн төрлөختний зовлон юунаас үүсэлтэй вэ гэхлээр харин ийм үзэл бодолтой байдаг. Хин нэг нэгэ дайсан болгож хардаг. Хин нэг дээр гарах гэж үздэг. Нэгэн дээшээ гарах юм бол бөөнөрөө нийлж байгаа доороос нь татаж ингэж одоо замагта, шавхаандаа ч юм уу те хамт үлдэхийг хүсдэг ч юм уу. Бөөнөрөө нийлж байгаад нэгнийгээ ч юм уу бусдыгаа дээш нь гарах гэж үзэдэггүй.
би бинийхээ мууг үздэг, би битэйг үзэлцдэг, би битэйгээ тэмцэлддэг. Энэ байдал одоо энэ хүн төрөлхтний зовлонгийн их үсвэр болчихсон байхгүй. Энэ хандлага. Хэрэв хүн төрөлхтний ухамсар дээшлээд би бинийгээ дайсан метр хардаг, өрсөлдөгч метр хардаггүй байсан болвол тий манай дэлхий маш хурдан хугацаанд гайхалтайгаар өөрчлөгдөх боломжтой. Тэгээ одоо хүн төрлөختний маань ухамсар одоо дээшилж өгч байгаа болохоор энэ бүхнийг одоо илүү их ойлгож эхэлж байна. Энийг ойлгоод одоо энэ амьдралын хэв маяг руу орж байгаа хүмүүсүүд улам ихсэж байгаа. Тэгээд нэг гоо амжилттай явж байгаа. Тэгээд бүр ингээд сэтгэлийн амар амгаланг олчихсон, аз жаргал амжилт, хайраар дүүрэн ингээд амьдрал нь бүх шатантай юм гоё цэгцэрсэн байгаа гоё хүмүүсүүдийг харахаар тэр хүмүүсүүд бусдад айгүй туслах хүсэлтэй байж байгаа. Тэгээ би ч гэсэн одоо энэ хүний оронд хэдэн жилийн өмнө бас явж л байсан. Тэ мэдгүй байгаа зүйлийг нь хилээд өгч юмсан, боломжтой болол тусалчих юмсан гэдэг ч юм уу. Ийм үзэл хандлагатай тийм гоё мундаг хүмүүсүүд байдаг. Тэр хүмүүсүүд яаж одоо тийм оргилд хүрсэн бэ гэхлээр одоо бүх шатанд шүү. Би ганцхан одоо мөнгөтэй хүмүүсүүдийг хэлээг байна. Мөнгөтэй ернээсээ аратан мэт хүмүүсүүд байна штэ, тэ. Маш их одоо үзэлцэж тэмцэлдэж одоо би хор найруулан байж одоо эд баялагт хүрчихсэн хүмүүсүүд бол мэдээж хэрэг тэ хандлага шал өөр байдаг. Бүх хүмүүсүүдийг одоо өөрийнхөө доор байлгах гэдэг битгий миний дээр гарчгаасаа гэсэн юм үзэл хандлагатай байж байдаг. Харин тийм эрэг гоё одоо үзэл бодолтойгоор одоо зөв зорилготойгоор зөв хүмүүсүүд болвол өөрийнхөө одоо юм өндөр ухамсар болоод өндөр энергиэрээ гоё одоо хүмүүсүүдтэй уулзрах хэвээр цагтаа уулзраад тэгээд хийх ёстой зүйлээ хийснээр одоо аз жаргал амжилт, эрүүл мэнд, хайр, сэтгэлийн амар амгаланг олсон байдаг. Тэгээ энэ хүмүүсүүдийн тоо ихсэх хэрэгтэй байна. Ялангуяа одоо энэ бясалгал хийж байгаа тий тэгээд ингээд дотоод ертөнцтэйгээ дээд битгээ холбогдох гээд ингээд өөрийнхөө энэ амьдралд ирсэн зорилго, учир шалтгаанаа ойлгох гээд явж байгаа юм хүмүүсүүд зарим хүмүүсүүдийг нь харахад бас учраа буруу ойлгоогүй байгаа мэт байгаа аахгүй юу. Хичнээн одоо бясалгал хийдэг ч гэсэн тий энэ энерги далд ертөнцийг сонирхдаг одоо хувь хүний хөгжлийн талаараа өөрийгөө хөгжүүлээд явж байгаа гэдэг айгуу тийм мундаг ярьж байгаа мундаг мэт харагдаж байгаа хүмүүсүүд яг ухамсар нь одоо өндөр хэмжээст очоогүй тэлээгөө байгаа нь бас ингээд жижигхэн зүйлүүдээс харагдаж байгаа байхгүй юу. Хүмүүсүүдийн хандлага. Тэгээ олон хүмүүсүүд ерөөхдөө энэ нийгэмд вау гоё нар гарч байна. Түрүү одоо энд нөгөө бараа орох гээд бараа орлоо салхилаад ингээд бараа орох гэсэн чинь юу вэ бүр эсэргээрээ ингээ гоё бичлэгээ хийсэн чинь ингээд нар гараад эхэлж штэ. Яг хэрэгтэй зөв сэдвийн талаар ярингууд ингээд нар гараад эхэлж шүү. Хорвоо ертөнц зөртөл цаанаас нь ингээд зөв юм яриад шүү гэдэг тохиогод шүү. Тэгээд энэ нийгэмд энэ дэлхийд болохоор ийм өчүүхэн сэтгэлгээтэй хандлагатай одоо хүмүүсүүд одоо маш их байна л да тий. Найзаагаа битээ дээр миний дээр гарчаасай тий ихч ах дүүсэгээ ч юм аа хамт ажилладаг хүмүүсүүдээ ч юм уу миний дээр битээ гарчаасай энийг битээ мэдчихээсэй тий энд битээ хүрчээсэй гэсэн юм даалд атаархуу хорссон одоо бодолтой хандлагатай хүмүүсүүд бас их байдаг юм байна. Одоо ажиглаад ингээд харах нэ бас ярилцаад үзэх нэ. Тэгээ ийм сэтгэлгээ бол айгүй муухай л та. Ийм сэтгэлгээтэй хүмүүсүүд өөрсдөө харин янз бүрийн зүйлүүдэд хүрч чаддгүй юм гацалтын байдалтай. Тэгээд өөрсдөө хөгжүүлэхийн оронд хин нэгэн миний дээр гарчихвэ. Хин нэгэн тэ энийг ойлгоод тэрэнд хүрчихвээ. Хүсэж байгаа зүйлдээ хүрчихвээ зорилго гэсэн ийм өчүүхэн бодолтой байгаа тэгэхээр нөгөө хүмүүсүүдийн ч гэсэн өөрсдөө нь хөгжил явагдаж өгдөггүй нөгөө хүмүүсүүд маань ч гэсэн хүссэн зүйлүүдэд хүрч чаддаггүй гой зүйлүүдэд оргилд ч юм уу хүрч чадахгүй гой зүйлүүдийг хийж чаддаггүй юм өөрсдөө хүртэл хаалтаад ингээд үсгэж байгаа байхгүй. Тийм болохоор та нар маань ухамсартай
ухамсараа тэлж байгаа. Энэ чухал ажлуудыг өөр дөрөө хийж байгаа. Одоо манай дэлхийн энэ дараагийн шат болох энэ 5D алтан үе рүү орж байгаа энэ чухал цаг үед бол ялангуяа энэ ухамсарыг өөр дөрөө хөгжүүлж тэлж байгаа хүмүүсүүд энийг ойлгох хэрэгтэй. Бусдын аз жаргалтай байгаа байдлыг хараад хамт баярал. Тэгээ атаархаас илүү тэр хүмүүсүүдээс урам зориг ав. Би энэ хүн ингэж чадаж байгаа юм чинь би ч гэсэн чадна. Угасаал чадна. Яг гэвэл хүн болгон биднэрт юм болгоныг хийж бүтээх агуу хүч байж идэг. Тэрийг идэвхжүүлэх хэрэгтэй. Тэгээ тэрийг нээж чөлөөлөх хэрэгтэй. Чөлөөлөхийн тулд харин яах вэ гэхээр ийм одоо эерэг зан чанар хандлагуудыг өөрөөсөө суулгах хэрэгтэй гэсэн. Сөрөг бодол, сөрөг хандлага, одоо сөрөг энергиуд болвол биднэрт одоо нүдэнд үл үзэгдэх хэлбэрээр хаалтууд үүсгээд бид нар янз бүрийн зүйлүүдийг одоо зүйлүүдэд хүрч чадахгүй ийм байдалтайгаар маш олон жил болдог ч юм уу, ийм байдалтайгаар ингээд амьдраад байдаг. Тийм болохоор та нартай өнөөдөр энийг хэлхийг хүссэн юм аа. Бусдын аз жаргалд хамтдаа баярл, таларх. Тэгээд өөртөө орж ирж байгаа жижигч болов амжилтуудыг талархалтайгаар хүлээж ав. Тэднийг гоё тэмдэглэл, тэ? Тэмдэглэл гэхлээр одоо янз бүрийн одоо хэцүү байдлуудаар тэмдэглэх гэсэн үг шүү. Одоо баар саунд ордог ч юм уу, шоу уддаг ч юм уу, вино уудаг ч юм уу, шампань уудаг ч юм уу, тийм ээ, энэ байдлуудаар тэмдэглэрэй гэсэн үг биш шүү. Шал өөрөөр. Үнэхээр жинхэнэ утгаар нь тэмдэглэх хэрэгтэй. Эрүүл утгаар, өөртөө хэрэгтэй байдлаар гэсэн үг. Өөрийнхөө эрүүл мэндийг хордуулж баярладаг биш. Харин өөрийнхөө эрүүл мэндийг бүр сэргээхтэй одоо агаарт гардаг ч юм уу, ууланд алхдаг ч юм уу, гой голын усан ч юм уу, далайн усан ч юм уу, сэлдэг ч юм уу, тэ ингээд гой спортоор хичээлдэг ч юм уу, гой хүмүүстэй уулзаж одоо өөрийг чинь хөгжүүлэх тийм урам зориг, тийм гоё яриануудыг хийдэг ч юм уу, энэ байдлуудаар амжилтуудаа тэмдэглэж байх хэрэгтэй. Тэгэхгүй тэгээ хүмүүсүүд нөгөө амжилтаа тэмдэглэнэ гэхлээр л бас хэцүү хоолундууд идээл, хэцүү юмнууд ууж хэрэглээл ингээд энэ бол тэмдэглэл биш. Өөрөөсөө бас л ингээд зовоож байгаа, энерги унгаж байгаа гэсэн үг. Тийм болохоор энийг та нар маань бас ойлгож байгаах. Тийм болохоор энийг маань та нар энийг бас хараахан өөр дөр бүрэн дүрэн гүйцэд ажиллаа гээгөө өөртөө бас яг жинхэнэ шудраг байж чадахгүй те, өөрт чинь бас нэг ийм хандлага нэг жаахан ч гэсэн байгаад үлдчихсэн байгаад байгаа бол тэрийг ингээ барьж аваад 100% өөрчлөөрэй те. Хэнийг ч ерөөсөө өөрийнхөө өрсөлдөгч мэтэр харж болохгүй. Бидний үүсэл болвол нэг бид нар бол хайрын гэрлийн энергиэс үүсэлтэй гайхалтай одоо бүтээлүүд тахгүй юу. Тийм болохоор хоорондоо бид нар өрсөлдөх биш, харин бид нар хоорондоо нэгдэх хэрэгтэй. Нэгдэж сайхан зүйлийг бүтээх, суралцах, турших, тэ ингэх гэж л бид нар энэ дэлхийд байгаад байгаа болохоор хэрвээ бид нар энэ өрсөлдөх, бие биенийхээ мууг үзэх, бие биенийхээ дээр гарах гэсэн энэ хандлага өөрчилж чадах юм бол бидний одоо энергийн түвшин шал өөр түвшинд очиж байна. Гайхалтай өндөр болж эхэлнэ. Тэгээ тэр чинээгээрээ бид нар одоо эерэг үйл явдлуудыг өөрсдөө татаж эхлэх болно. Эерэг сайхан хүмүүсүүдийг татаж эхлэх болно. Аз хиймрэг өөртөө дуудаж эхлэх болно. За ингээд нөгөө бүтээлч байдлууд маань ингээд өсөж эхэлнэ. Илүү их ингээд аз жаргалтай хүн байхлаар бид нар flow state-д ороод ингээд зөв шийдвэрүүдийг зөв цагт нь гаргаа, зөв хүмүүсүүдтэй зөв ажлуудыг зөв цагт нь зөв газар ингээд эхлүүлээд эхлэнгүүт амжилт гэдэг зүйл те, эд баялаг гэдэг зүйл угаасаа орж ирдэг. Бид нар тэрэнд угаасаа хүрхээс өөр арга байхгүй. Өөр гарц гэсэн юм байхгүй. Энэ бол зөвхөн цаг хугацааны л асуудал байдаг байна. Тийм болохоор та бүгдтэй өнөөдөр энэ талаар сануулсан бас хэлхийг хүслээ. 4 сарын 25-нд миний удирдан зохион байгуулах одоо бясалгалын курс бид бол нэг гэдэг бясалгалын курс маань эхлэх гэж байгаа. Энэ курс маань 45 минут үргэлжлэх болно. 45 минут бид нар хоорондоогоо ингээ энерги дэлхийн өнцөг булан бүрээс нэгдээд гой зүйлүүдээр төвлөрөөд өөртөө холбогдоод ангаагдах шаардлагатай байгаа зүйлүүдийг ангаагаад дээд биеэс авах шаардлагатай байгаа мэдээллүүдийг ч юм те, хөтлөлийг гайдансыг авах ч юм уу те, ийм гоё бясалгалын курсыг бид нар
одоо зохион байгуулах гэж байна. Тийм болохоор та нар маань дан одоо бясалгал хийж сурах гэж байгаа тий. Яаж бясалгал хийдэг үү гэдэг одоо ерөнхийдөө бол миний бясалгалын арга барил бол маш энгийн бас хэлбархан амархан байдаг. Одоо сууж исэн хүмүүсүүд нь бас тэгж хэлдэг. Ингээд айгу ядаргаатай хэцүү complicated биш юм аа. Инхээр айгу амар юм аа ингээд хийхэд гэж хэлдэг. Тийм болохоор энэ сургалтанд суугаад бас өөрийгөө ангаах аргат болоо дээд битээ бие улам илүү мэдрэх арга суралцаарай. За 4 сарын 25-нд бас Phoenix Academy маань үйл ажиллагаагаа эхлүүлэн хүүхдүүдэд зориулсан 6-аас 18 насны хүүхдүүдэд бүртгүүлээд онлайнаар бас энэ чухал мэдлгүүдийг хүүхдүүдэд олгох энэ одоо чухал процессыг хүүхдүүдэд дэмжээрэй, хөрөнгө оруулаарай, хүүхдүүдэд хөгжүүлээрэй. Энэ мэдлэг болвол мэдлэгийг бид нар заавал орой одоо насанд хүрсэн тэ 30 40 50 хүрсэн хойноо энэ талаарх одоо мэдлэгийг олж авдаг биш. Хүүхдүүдэд багаас нь бид нар энийг ингээд хамгийн амьдралын чухал зүйлүүдийг нь ойлгуулад хилээд өгчих юм бол хүүхдүүд маань өөрсдийнх нь бодлын хүч, сэтгэл зүйн одоо энэ хүчрхэг мэдрэмжээ зөвөр ашиглаж өөрийнхөө амьдралыг хүссэн чиглэл рүү зөвөр заалж хүссэн зүйлүүдэд хүрч сурах. Энэ одоо арга техник, энэ мэдлгүүдийг хүүхдүүдэд олоход нь одоо дэмжээрэй эцэг эхүүд маань. За 4 сарын 28-нд миний зохион байгуулдаг бид бол бурханлаг оршихуй гэдэг сургалт маань 5 дахь шатн өргөжлөн явагдах болно. Энэ сургалтаар мэдээж хэрэг энэ сүнслэг оршихуй, даалд ертөнц, 5D хэмжээс энерги яаж өсгөж сурах уу, энэ яаж өөрийгөө скандаж сурах уу, өөрийгөө амгааж сурах уу, өөртөө дээд битэй холбогдож сурах уу гэсэн мэдлэгийг авахаас гадна сүүлийн 10 минут бас бид нар энэ бясалгалыг хийж өгдөг байгаа даа. Бясалгалаараа бас мэдээж хэрэг өөрийнхөө бодлыг цэгцлэх, өөрийнхөө сэтгэл зүйн байдлыг докторжуулж сурах гэд бас энэ олон төрлийн арга техникүүдэд бас суралцаад явдаг байгаа. Тийм болохоор та нар маань энэ сургалтуудаа суугаад өөрсдийгөө хөгжүүлээд хүүхдүүдээ бас хөгжүүлээд ингээд бид нар ерөөсөө ингээд бүгдээрээ хамтдаа хөгжих хэрэгтэй байгаа тоххой. Хүүхдүүд нь ч хөгжих хэрэгтэй, эцэг эхүүд маань ч гэсэн хөгжих хэрэгтэй байна. Тийм болохоор та бүгдээгээ бас энэ бүх сургалтуудаа урьж байна. Бас мэдээж хэрэг та нарт маань энергийн ангаалт, засал, цэвэрлэгээ, хаалтуудыг салгах, сөрөг бисүүдээс салгах, сүнсүүдийг цааш нь явуулах ч юм уу. За тэгээ цаг хугацаагаар аялаж өөрсдийнхөө өмнөх амьдрал болоод ирээдүйн одоо чухал шийдвэрүүдээ ирээдүйн цагаар аялах ч юм уу, чухал асуултуудын хариултуудыг авах шаардлагатай байгаа бол бас миний хийдэг онлайн сешнд бас бүртгүүлээд холбогдоод цагаа аваад орох боломжтой шүү. Энерги ангаалтыг бас хийх боломжтой шүү. Тэгээ бичлэгийг маань энэ хүртэл үзсэн та нарт маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр удахгүй уулзъя. Баяртай.